Hey, what's up, guys? За, тэгээд би одоо энийг одоо үргэлжлүүлж дуусаагүй байгаа. Тэгээ ямар ч сан дуусгана. Тэгээ би ерөөсөө ямар ч ангийн ерөөсөө үзээгүй. Яг ямар ч тийм үзсэн юмаа дахиж хийгээд байгаа юм л ерөөсөө байхгүй, шууд явуулж байгаа шүү. Тэгээд энэ дээр гарч байгаа зүйл яг кино шиг байгаа. Тэгээ кино үзээд сэтгэгдлээ хэлж байгаа юм шиг байна. За. Эхлэх үү? За. За, сайн уу? Ингээд УК-гийн бие нь өвдсөн байгаа. Оо, бие нь өвдсөн байна. Өнөөдрийн влогийг ингээд би хийж эхлүүлж байна. Тэгээд өнөөдөр ямар ч миний нэг өдрийн амьдралтай танилцах болно. Сонирхолтой байна гэж найдаж байна. За, бүгд энэ залуугийн амьдралаар амьдарцгаая. Газар дуудсан байна. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа РК уулзъя. Аа, за. Хаанах вэ? За, РК энд байгаа гэсэн. Тэр хамтдаа РК. Ой. РК. Вау. Усан сэлхийн сан. Сэлж хэлдэг байсан. Аа. Хотлоо өөрийгөө рекламдаашаа. Оёо ноочлаа. За, сайн уу? Аа, яа, уснаас гарч ирлээ. Мань хүн. Тань даа. Мик ах уу? Мик ах уу? Ярьж мэрж ярихгүйсэн. А? Ярьж байгаа ярихгүйсэн. Ярьж ирэхгүйсэн. Би чамайг чи шууд ороод ирэх юм, шууд ороод ирэх хэрэгтэй болов гэж бодоод ороод ирлээ шүү дээ. За за. За. Эмэгтэй локер. Эмэгтэй локер хандарч орж үзье гэж боддоо шүү дээ. Тэжнээс гараа. Ч хэлээ байлаа. Аа. Мань хүн ч бас хот boy юм шиг. Нэг тийш явна. Очиж нэг хүнээс Аа, оруулаа гарцсан. Йоо, хоёул алхаж явах юм уу? Үгүй юу, би хүн дуудсан байна. Аа. Найзаа. Стил стил. Тийм ээ. Тимаа жолооч ирж. Жолооч дуудсан байсан. Оо. Фүү. Бенз. За за. Holy shit. Yeah, Holy shit. How are you doing? How do you feel, bro? Аа, ёо. Ямар кино юм бэ? Одоо хийсэн ярина. Би нэг хүүхэдтэй маа. За ер нь маа найзтай гадаадд байж байгаа, тэгээд ирж байгаа байхгүй. Карантиных нь хугацаа дуусаад одоо гэртээ байгаа. Хүүхэдтэй? Аа, манай хүүхэдтэй хамт. Аа? Тийм бүр нэлээд том болцсон баг. Ямар хотлоо. Хотлоогаараа. Гэ чи яг хэн юм бэ? Тэгээд очиж миний хүүхэдтэй танилцсан байгаа. Би одоо нэг хүүхдээ авах гээд тийм чи ирсэн юм. Гэр нь чи ирдэг гэсэн. Тэгээд Хотлоо авах энэ бол чи жоох хүүхэд шүү дээ. За. Олон жилийн дараа уулзаж байгаа. Аа. Том болсон шүү дээ. Аа, тийм байлгүй дээ. Аа. Нөө миний яриадсан манай хүүхэд. Аа, нохой байсан юм уу? Тийм. Тийм, би нөгөө нэг амьтанд аймар хайртай. Хөөрхөн байсан найралтай. Цасхан. Би нүдийн найралтай. Оо, ямар хөөрхөн юм бэ? Хайртай хөө. Джесси Монголд дөнгөж ирэнгүүтээ л нэг хэдэн найзуудтай болоод авцсан. Нөгөө нэг би нэг ийм юу сонсч ирсэн л доо. Нөгөө нохоо мохоо тэжээж чадахгүй, гэхдээ аймар дургүй. Тэгсэн хэрнээ тэжээдэг тийм бас залуучууд байдаг гэсэн. Нохоогоороо далимдуулж эмэгтэйчүүдэд танилцдаг одоо жишээлбэл энэ чи. Хөөе, аа, хөлийг нь тойроод ороодсон шүү. Яана. Яана бүр ороочлаа. Бор өнгийн найзтай болсон. Ой за, сайн уу? Тийм. Юу ч юу. Зэвсгэр буржгар ёстой найзтай болсон. Нөө манай 10 жил хамт сурдаг байсан охин. 10 жил хамт сурдаг байсан. Аа, баахан охидуудтай уулзаад. Болно шүү дээ. Влог хийж байгаа шүү за. Самоедо. Аймар царайлаг байгаа шүү дээ. Давхраа мавхраатай. Та хоёр гэхдээ аймар ижилхэн юм шүү дээ. Хоёулаа адилхан царай дээр Бичлэг жоохон гацаж харагдаад байна үгүй юу? Рендерлэхдээ. Джинсийг сурталчаад. OCS Cupid. Аа, энэ би мань хүний ер нь бол санааг ойлгочлоо. Мань хүн бас зай завсрыг бас ашигладаг хүн байгаа. Тэгээ бас өөрийгөө бас рекламдахаар шийдсэн байна. Орос зөхөн байна. Пүрэд ч юм уу. Тэгээ тэнчнээс шууд УК-гийн руу УК-гийн хэвтэж байгаа эмнэлэг рүү нь ирэх явсан. Таны рекламны орон зай. Оо, реклам төлц. Яачихсан бол доо чаавас? Хөөрхий, УК-гийн влог. Хоосон сандал. Сүнсээ засуулсан та хоёр орчжээ. Гомдсон гомдсон үгүй. Би ямар ч ЖРК-г ямар влог хийж байгааг нь мэдэхгүй цацагдахаар нь үзэж байгаа. Тэгээд хөгжилтэй байх гэж найдаж байна. Амжилт хүсье чамд. Merchandise. Захиалсан юм авах гэсэн хаана байгаа юм бол? А одоо энэ Yeah. Аа, оо. Араар тавьсан гэж чинь угаасаа бүр. Йоо. Одоо л уншиж энэ тэр. За, сайн байна уу? Сайн уу? Дандаа октод. За. Сайн уу нөгөө. Хитачи. Хитачи захиалсан юм чи. Йоо. Хитачи. Би нөгөө нэг онлайн шоп ажиллаж байгаа бүх нөгөө нэг аниме бараа энэ тэрийн. Тэгсэн чи Хитачигийн продукт захиалсан. Баярлалаа. Тэгээ бас Акацукигийн зүйл зүт юм байна. Акацуки. Хитачигийн fan. Акацуки gang. Би ер нь бол Хитачи хайртай. Яа. Одоо мань хүн өөрийгөө Хитачи гэж хэлэх байх. бол Итачигийн ер нь бол fan. Хөө хинэ? Хинэ? Чам хэн гэдэг юм бэ ер нь? Намайг 8 гэдэг штэ. Оюун 8. Оюун 8. Аа, оюун 8. 8 байна. За Хөө. тэр мөчөөс эхлээд нөгөө миний нэг өдрийн амьдралтай танилцсан. Намын Instagram юу гэсэн байлээ. Амьдралтай. Влог болж хүрсэн да. Танах зайсан дэд юм уу те? Яа. За, болио болио. За. Болио. Яа. Тэч та. Аа. Бүгд намайг дагацгаая. Э Окарион. Ка. Яа. За. Намайг дагасан шүү. За, цааш явцгаая. Та чи чинь угаасаа тэгэл хайр дүр штэ яг тэр цувралын. Ер нь ингээд явах боллоо гэд тэгсэн чинь Эрка надаас чи хаачих ингээд энэ би зайсан орно гэсэн чинь Эркагийнх бас зайсанд байдаг гэлүү дээ. Гадаа Гэлээ оо гой мэдсэн. Гой монгой байл зүгээр зүгээр. Ялахгүй халангаа байл. Гутамжаар ингээд твтээцэн тийм гоймон идээд алхсан. Хоёр. Нэг газар байна. Аа. Байна. Аа. Хуучин вагоны зогсоол. За бас Яа, болзоо. сонирхолтой байх ч магадгүй гээд номиг дагаад явсан. Тэгээ юу болоод байгааг бол Энэхүү хэсгийг зураг авалтыг зөвшөөрлөө хийсэн болов. Сайн мэдэхгүй байна. Тийм. Гоймон идэж алхлаа. Баахан нинжадлаа. Тэгээд одоо Хоёр хоёроо хурдлаа. Айша хурдан ороод ир. Нөө цаг нь болох гээд ингээд аваад ороод. Сайхан энийг хориотой бүс гэж шийдсэн. Оо. Хитачи. Тачи. Тачи. Low. Lower S. Itachi lovers. Itachi Lovers гэдэг. Grab it. Тэр бол аймар cool харагдчихсан. Itachi lovers. Аа. Дуучин нэр нь хэн блэ? Bluebeard CVT гэдэг. Одоо ингээд 90 за вагон чинь Икимоно Гакаригийн Ирэнгүүт нь ингээд жоохон холдоо тэгээ вагон руу хашгираарай за тэгэхээр аймар гоё ингээд стресс. Хашгирнаа. Аха хашгирна. Тэгээд хамгийн гол нь ингээд вагон Энэ охин ч одоо ямар кино үзсэн юм бэ? Аа. ингээ хол байгаа ч гэсэн адреналин хөдлөөд гэх юм уу гээд аймар эвгүй тэгсэн мөртлөө нэг тийм гоё байд юм лээ. За вагон ирлээ дээ. Яагаад байна? За энэ цаана нөгөө одоо хүмүүсийн одоо энэ дээр харагдахгүй шүү дээ. А энэ маусаар харах юм бол яг энэ хэсэгт юу гэдэг шүү дээ. Аа нөгөө Молбойзын. Өвлийн уянгийг хийж байсан нөгөө нэг үрсэлгээний газар энэ ч байдаг байхгүй юу. Тэгээ бас Gang Bang клип хийсэн байсан, AMC хийсэн байсан. <laughs> Ер нь зөндөө олон хүмүүсийн хийсэн газар. Зүгээр сонирхолтой. Аа, гоё юм аа. Араар тавилтаа гэж. Н Оросоос мод авчирсан вагон явж байгаа юу? Эсвэл юу? Naruto run. Энэ хэдэнд орсон видео юм бол? Аа, ингэдэг юм аа. Яа. 8 сарын 19. Гайхаад тэ. Гашгаар ингэ амар гайлдаг. Яахав ч юм сонио. Тийм адреналин хөдлөөд байгаа ч юм шиг тийм. Яа. Яа, чи гэхдээ энийг яг хаанаас олж мэдсэн? Зүгээр амьдарч байгаа л мэдсэн дээ. Кино үзсэн юм шүү. Чамайг л авчирлаа. Yeah. Аа. Тийм 80 90-ад он ч юм уу болзоонд явж байгаа юм шиг санагдсан шүү. Мань хүн бол хипстер гар байна л да. Republic-аас ордог л байх. Тэгээд явхдаа Чичвараны гэр лүү явж байгаа. Тэгээд замдаа энэ баганны хажууд ирсэн яг яах гэж байгааг нь би бол мэдэхгүй байна. Алхаж ингээд харахад чинь нөгөө нэг Энхтайваны гүүрэн дээгүүр нар чаргаж байгаа нь гоё харагддаг учраас Эрка яг нөгөө газраа аваачсан. Хитачи л Орос гэж дахиж бичиж байгаа юм. Бэлэн цэцэн маркертай явж ирэм би би Изуми. О, би Изумиг мэдэхгүй ш. Наруто сайн үзэж байгаагүй. Ш. Нөр чи бараг үнсэлцэх нэ. Аа? Үнсэлцэх нь холгүй байх шүү. Борооны дараах үнэр тэр нар жаргаж байгаа тэр атмосфер бол тэр кул байсан. Тэр гоё байсан. Яг тэр л юм. Одоо гэж та. Дахиад уу? Аа. Энэ чи хэн гэх юм шээ. Окей. Аа. Heroes come back. Heroes never come back билүү? Юу хийгээд байгаа юм бэ? Чидари. Аа. Энэ солиотой охин байна да. Расенган. Яа. Аа гэхэд. Гэл. Тэгэл үргэлжлүүлээд алхсан юм да. А энэ чинь юм цэцэгнүүд байдаг лөө. Аха. Аа, сая бороо орсон шүү дээ. Тусалж үүсэн. Бороо орсон гээгүй юм уу? Аа. Чи эднэрийг усалт юм уу? Номин бол өвөрмөц одоо бусдаас өөр нэг тийм типикал охидууд байдаг штэ. Эрэгтэй нь ингээл бүх юмыг санаачлах хэвээр ингээл ямар нэг юм хүлээдэг охидууд байдаг штэ. Тийм ерөөсөө байгаагүй. Өөрөө дандаа санаачлалыг ингэж гартаа авч явдаг. Баатарлаг юм гин чаашийн. Хипстер л хүн байна да. Энэ чи яг нэг 50 дахь дэлгүүр хажууд л байдаг Republic-т ордог Nitro Jacks Coffee Shop-д өнждөг тийм нөгөө хүмүүс идэв штэ. Playtime явдаг те, амьд хөгжим сонсдог. Тийм тайрамл үстэй. Тэгээ Lana Del Rey сонсдог. Тэгээд LGBT-г дэмждэг. Тэгээд. Тийм зураг зурдаг. Би яг л ийм охин байх гэж бодож байна. Хайрладаг охин шиг санагдсан. Гэхдээ гоё хипстер охидод би дуртай. Маш өндөр feeling тэй охин шиг санагдсан. Тэгснээ дахиад надаас Хавьд өгч сонсдог. хийгээд. Ноцнаас юм шалгах гээд байна даа. Аль эсвэл нэгжгүй болсон юм болов уу? Яач вэ? Юм бичээд үлдээсэн. Чи хайж байгаа. Яа, тэгснэ гүүрэн дээр зам гараш. Фүү. Яа, дугаараа үлдээснээ явсан. Буцаа. Нөө. Сонирхолтой байлаа. Манайх бас чигээрээ алхаж байгаа зүгээр гээл. Энэ одоо ямар кино үзсэн бэ? Та Аа, чинча. Өдөр болгон тийм байхыг хүсмээр гоё байсан. Зэ. Таны рекламны орон зай. Зэ. Чамайг хүн залгаад байгаа юм шүү. Чи буцаахгүй юм. Аа. Нөгөөтөд залгасан. Мань хүн одоо хэцүү байдалд орсон. Найз. Байн байн залгаад байсан. Тэрээс тэр үед аймар гоё байсан болохоор утсаар яримааргүй байсан би. Юу? Би орлоо. Манайх юм. Чи маргааш юу хий? Маргааш уу? Маргааш уучлаарай дараа болъё доо. Хитачи. Тэгээд гэрийнх нь гадаа Хитачи style хийсэн дээ. Уулзмаар байна уу нэр нь тэ? Аха. Тэгвэл гаран дээр чи юм зураад үлдээч. За ингэж. Романтик кино үзсэн байна даа их их үзэхээр юм болдоо ш. Шивэл уучлаарай. Тэсэлгүй шууд харцсан. Юу зураад байгаа юм бэ? Гэхдээ тараа. Баяртай. Баяртай. Юу зурч байгаа харъя та. Үгүй ээ. Харъя та. Одоо харчих. За харч юм уу? Хармаар байгаа. Харъя. За харъя. Йоо. Какашигийн шаринган. Тийм Какашигийн Мангекю Шаринган. Өдөр нь удахгүй болох байхгүй юу? Какашигийн төрсөн өдрийг тэмдэглэж уулзъя гэж ингэж би ойлгосон. Зөв байсан байхаа гэж найдаж байна. Дуусгая даа. Яа. Бэлэр новш. Араар тавилт эсрэл. Уучлаарай нөгөө нэг байхгүй хооронд нь vlog онд нь орсон чам гэмтэй юм санагдаад. За хей манайхаан манай YZ TV маань залуу контент бүтээгчдийн сургалт зохион байгуулж байгаа. Тэгээд энэ сургалтаараа яг юу заах вэ гэхээр хэрхэн хямдхан төсвөөр маш их хандалттай контент хийх эсвэл контентоо яаж бизнес болгох талаар зааж зөвлөж байгаа шүү. Тэгээд сонирхож байвал манай YZ TV page рүү DM бичээрэй, амжилт. Арай ч page хуудас гэж хэлсэнгүй бас. Болоо штэ. Лайклаарай, share хийгээрэй. А тэгээ бас YouTube дээр subscribe хийгээрэй. Хөш 21 хүрсэн юм уу? Аа. Юу вэ? За ингээд бичлэг дууслаа. Тэгээд дараачийн ангиар одоо би яг хурдан хурдан үзээд явуулнаа. Тэгээд бас кино шиг л энэ одоо энэ зураг дээр ингээд ойрхон энэ хоёр уулзалтсан биш дараачийн анги дээр би бүр ийм хоцрогдмол явж байх ч гэж тээ. 203 мянган аль хэдийн үзсэн байхад би одоо л үзэж идэг. Энэ бүр 25 минутын бичлэг юм байна. Хөшөө авсан гэж шүү дээ. Эхнэрийн үүрэх юм уу хайшин. Солонгос кино аа. Bye. Subscribe дараарай. Тэгээд бас хүмүүс үзсэн юм яагаад байна гэсэн. Тэгээд би үзээгүй. <laughs> Тэгээ боллоо. Баяртай. Гоё коммент бичээрэй.